За юу хийцгаана? Дабуу байна. Тэгээ ойрд бичлэг хийсэнгүү та нартай байна. Удаан уулзсангүй. За өнөөдөр WSG Монголын шалгалтын 2 дахь өдөр нь байгаа. Тэгээд 1 дахь өдөр онлайнаар болсон. 2 дахь өдөр одоо лангаар болох гэж байгаа Hype Gaming Center-т. Ирэхэд одоо 22:30 болж байна. Манай тоглолт өрөөс одоо эхний тоглолт нь болдогийн пэйж дээр харагдаж байна. Нэгээс мазалаа диарын уртаа. Манайх болохоор хуйлан ганцтай. Ганц шигшээ тоглолтоо хийх болноо. Зэ багийн бэлтгэлийн хувьд бол ямар ч юм Монгол дээрээ бид нар Монгол дээрээ 10 он жийн. Монгол дээрээ нэг 5 хоног бол ер нь бол сайн бэлтгэлээ хийсэн. Тэгээ ихэд бол шалгарна гэж бодож байгаа. Шалгарна гэсэн юутай байгаа. Зоригтой байгаа. Августыгаа хар өмсөглөгийг өмсчлээ. Өчтөр бол цагаан өмссөн гэсэн чинь онлайнаар болж тараад жоон техник асуудалс л тэгээд өнөөдөр хар өмсөглөө өмсөж байна. За хоолооны үрд бол хоолоо өвдсөн байгаа Монгол ирээд яг өвдсөн мэдхгүй. За өвсний үрд гэвэл өвснээсээ сэвдэрсэн. Үсээ янзлж чадхгүй марлахан юмсан юм. Одоо замаараа эмээсээ орж хоолойны юм аавн, тамидын аавн энэ төрөө. Тэгээ нэг хоолой гайг болгочоод тэмцээнд рүү явна да. За өнөөдрийн эсрэг багийн хувьд бол хуйлын ганц баг. Хуйлын ганц багийн хувьд бол анхэл призм, ханга, карнеж, эзэр гэсэн бүрэлдэхүүнтэй. Ер нь бол бас сайн баг байгаа. Тэгээ маань хөл ер нь л энд хамгийн хүчтэй баг гэж ирсэн. Тэгээд ямар нэгэн айх юм байхгүй. Монголчуудтайгаа тоглож байгаа. Тэгээ илүүгээ хадгалаад өөртөө тоглолтыг аргаа төжичих баха гэж би бодож байна. За нөгөө тоглолтын үед бол Мазала D13-ийг тоглоно. Ер нь бол Мазала бол илүү баг. А гэхдээ өчтөр манай D13-тэй трейн дээр 16-11 харьцаатай тоглосон. А Д13-ийн хувьд бол ямар ч сан тоглолт нь бэлтгэл нь сайн баг шиг байсан. Ямар ч мазалатай яаж тоглохыг хараад. Тэгээ өмнөх тоглолт болохоор нэг даваа тална гэвэл эсрэг тоглох бага харчна. Мазалаа очиж ивэл мазалаа ингэж тоглолт юм харчна. Тэгээд шууд тоглонготой дараа нь одоо хүлээхгүйгээр тоглохлоор бас тийм даваа талтай байгаа манай багийн хувьд. Зээ нэг тиймэрхүү байна да. Одоо шалгарч бол ямар ч өнөөдөр шалгарыг тэгээ ойр блог хийсэнгүү ERTF камер мэм харсан чинь сонирн байна. Тэгээд ямар ч замаар эмээс ороод автостад мөсөр дээр буугаад хайпер очоод тэгээд тэмцээн дээр дэ очоод тэгээд тэмцээнийхээ уур амьсгалыг харцгаа бүдэрэ. Тэгээд WSG-ийн хата диарын уур мазалаа хэр тоглож байна. Кей бой. Кей ах. Стримич бай. Сталанта тоглолт болчин дээр 15 13. Тэгээ манай багийнх нь хэвдэл ирсэн байна. Одоо нэг үзээр. TikTok контент дээр юу байна? Хийгдэн штэ. Хийнэ, хийнэ. Энэ одоо их батат. Би эмээс олж чадаагүй guys. Хаалаа няраад ш. Яарч одоо. D13 мазалаа ирэ. Тоглолт болсон маар тоглоно. Тэнцэн доор амсгал амсгаа юм аа. Яа, авчаага мэнэ авч. Тас тайлсан байх бичгээ. Ди яран гоор баг маань тас тайл баг. Бичж байгаа юм байна. За баяр хүргэе. Тэгээ метагийн арын альны хичэлтэнгүүд К ах маяа. Ачин тэмцэн гоёлж байна.
За тэгээ одохгүй. Ком ам дээрээ сочи уулзцаа манайха. Ярэ өөр байна уу? Фэнүүдтэй. Үнэн ч фэнүүдтэй. За ингээд хоцсон багийнхан гарч ирж байна. Нилийн тилттэй харцтай гарч ирж байна. Хоцсон баг мөртлөө. За одоо мазаалаа гарч ирэх хэрэгтэй да. Итгэл ир гэсэн үү? За хайпи эзэн Нарандава гэж нэг юм хүн байна. Намайг анх гөвд гарч ирэхэд тасалж байсан хүн байна. Кар гэдэг багтай. За одоо бай. Манай тасалж байгаач. Фли. За энийг ойл оруул. Бүжи бүжи. Кэх оруулж. Кэх оруулсан. Зэкенберг. Өнөөдөр нэг цагаанаар хувцаллаа. Та хэдэн цаг? За одоо диван доош ороод хар болчих гараад ирдээ. Цараан гэлөө. Хар болгоо алхаад байна. Яг үсээ оруулж байна. Зэкенцентэд сайхан амралцсан юм зүгтээ. Аа. Тэгж байна. Сайхан амралсан. Машаахан амралаад өглөө мөглөө сонин гадаадас дуудлага болж байгаа юм тэрүүлээ. Бичтер бүгд баран талтаас ис тоцгойг бодлоо. Эмрийг бүгд. Бичтер ихтэй яг аа. Махав яг клиптер сайхан амцгараа заа гэл. Тэний ачи байна. Ойрын тэний ачи байна. Тэний ачи алгадав. Кабришин power bank авсан байна. Шинэ power bank авсан. За чи малгайгаа малгайгаа танилцуулъя. Амир юм аа. Малгай. Олон олон ч тийм надтай хамт ирлээ. Татны найз. Салаатай байна. Салаасаа авсан. 5-6. Тэгээ Монгол MVP project воо. Тизээ тийм дээ тусгаа буцгаа. Манайхаа да энэ тэнцэн шалгарчод шалгарчулж явахтаа л энэ. Ой тоёр тоолоод байна ой. Хүчин ийм ихтэлтэй юм байна. MVP ийм сонирм байсан юм уу? За энэ манай Олдскул. Тоглолтыг гаргаж байна. Добу, Каби, Machine Gun. Кейлиг нөө. NCL. Цого. Айлна, Кейли. Энэ хизээнийх юм. Майнер их юм уу? PGL майнер юм шүү дээ. Аа, PGL майнер ихээ авдаг тоглолт байна л да. Ирис оны залуу. Логин дээр одоо Ирис гэж байна. Ирис өстэй. За бэлнэ залуусаа. Мөсөлхийн үеийн залуусаа. Бисийн дотор күртгтэйгээ сатаг залуусаа. За одоо ингээд Мазала D13 2-ын 3 дахь map 12 5 болох гэнэ үү 6 болох гэнэ үү. За энэ хараад энэ раунд хараад маш чухал раунд байна. За 12 6 болж байна. Энийний дараа нэг хөл хэн зүгтэй болох болно. Жон таргалчих. Нилэн таргалчих. За яхтаа тэгэл. Хүний амьдрал хүн нэг юм зэрэггүй штэ манайха. Яа, өнгөлөг залуус юм байна. Зэрэг бүр өнгөлөг ш. Цагаан битүү цаг. Оо, бэлгийн замаар. Бэлгийн замаар. Зааж манайха тэгээ одоо коммент дээрээс нэлээд удаа хүлээж яварцсан 3 цаг хүлээж байгаа шиг байна. Одоо 5 цаг болж байна. Тэгээд хуулийн ганц багтай тоглох болно. Team August. 1, 2, 3, August. За баяртай guys. Чи юу? Юу гэдэг юм чи? Жон токсик team мэт чи. Одоо харж байгаа. Тэцүү залгаа гэсэн. Ирээ саны залгаа. Найд туу. Хэрэг дүүрэн цаг.
24 цаг. За гүлээ алдахгүй шүү манайха. За одоо ингээ Аугус багийнхан маань сетапэнд орсон байна. За зүү игнэнээс мистер Зилкенберг. Добо. Добо, ЛК. Каби. 99 оны нэвд. Блин, за за 2000 оны хүн. За оны дэг чилч юу гэсэн юм бэ? Намайг оона гэдэг. За одоо ингээд хальт гэж би халаалтанд орохгүй бол манай дасгалжуулагч нэг зэнкад ирсэн байна л да. За одоо ингээд хуулийн хязгаартаа best 3 журмаар semi final тоглох гэж байна. Тэгээ хожил хожисныхаа дараа хэлнэ. Хожиж финал руу орно. Энд чинь яг үгүй. Хожисныхаа дараа хэлнэ. Зэрэгтэй явж байна. Манай багийн ахлагч Эркас. Аль ч мэрэж бацсан. Э. Тоо. Тоо. Дэмэгт нэг юм дээр бичлээ. Үтэрэг алдсан. Энд дээр нь харин шууд контактыг бол өгч авч байна. За, Нэвс. Холоо шууд андаж харж хагаад Изрэг унаа гасан. За, Эрка Призм 2-ын Смокний Наазан 2 л ерөнхийдөө бол бүр тулцсан байгаад энэ да. Ханга. За, энэ Смокний Наазан энэ банан дээр ерөөсө ганцхан тулч байгаад байгаа. Сайн тоологчл. Онцгой бол би. За зэрэг гараад пиклээ шууд тоолж байгаа гэж. За ЕРК энэ зур бас голоор орж байгаа нэг тоологч юм гаж яхаа. За ямар ч байсан бэйд сайт зугаа излээд орцсон. Юу хэвээр хийх ёстой бөхөл. Смок мал. За энэ смок бол пуш магадгүй гэд нэвс хараад байгаа. За авцсан байгаад энэ. За хангай тайминг ингээд таарах гэшийг нуруугаар харуулад яваад өгцөн. За. За сайн хангай ЕРК хоёрыг байршил. Ямар сонин байшлаа да. За энэ ч нэсээ буцаад тойроод яваад идэг. За ЕРК ханга хоёр яг л нэг багны наа цаагуур л зүрчлөө. За хөлийн жимээ гарч байгаа одоо. Энд дэр нь бол за гүйлгчлээ бүр. Хоёр дахь хүнийг нь харах юм бол за харсан. За бүр өөдөөс нь эргэж гүгээд. За бэгийн сайтанд нэг хүн байгаа нь бол ойлгомжтой. За призм смок хүн дээр буцаа ямар ч байсан зилхгийг унаа гасан. Нэг хүн дээр дамж болох байж байгаа. Өөрөх нь байшлах болохоо. За эндээс бас кабал бол унангаал алдлаа. 393 15 секунд хугацаа өлтсөн бомб одоо орж ирээд бомб тавьсан. За 4-2. Каби унсан сүүлийн доош Зилкенберг. Нэг ургасан. Хоёр дахь унгаас Зилкен 3 дахь байна уу? Бас нэг эсрэг нэг. Яа, Зилкенберг. Бэр үзүгээр. Хүч төрөн орлоо одоо. Мөнхтэй флаштай. За энэ ч Зилкенберг авах юм бол тэгээд флаш за сайн харсан та харсан. Яа. Зилкенберг. Иймэрхүү тоглолтыг одоо үзүүлэлгүй яах вдэ. За энэ ч добу. Ямар ч байсан Изер дээр. Бута дамеж үзүүлсэн. За голоор л тоглож ихэндээ Зилкен ч нуглаан дээр орсон байгаад байгаа. Зилкен харин шалгаж гарч ирж байна. Нуруу гаруудаа гараад Зилкен ч хоёрын гоноос бомб болсон. Нэвсийн флаш дээр үсэм. За энэ ч дахиад флаш буух юм болов яах юм бол. Өөдөөс нь гаргахгүй ч байгаад байгаа. Зилкен трипл кил амжилттай байсан. За одоо энэ дээр байсан гэ. Кабад зүрүүлээ нөхөж гаж ирсэн. Сүүлийн тайм аут орж ирлээ.
За ялтыг бий болох гэж байгаа. Хүлийг анз багийнхан. За мэдээч та нүүрэнд нь нээ тодорсон. Ийм их хөдөлгөөн зүй гаргана гэж болов өөртөө бас нилээ хичээсэн байх нь ойлгомжтой. За тэгээд Август багийнхан. Август багийнхан бол одоо айлда матч поинтыг өгчөөд энэ ихний мап болох Inferno гэсэн мапыг алдахад тун ойрхон л болчоод энэ да. Ондоо төвшний баг байгаа шиг гэдгийгээ харуулж ах шиг байна да. Хүлийг анзынхан. За ямар ч үсэн энэ раундн дээр гэх юм бол Open Frag Августа сийлээ. За зөрөөд энэ ч кабал нэг юм гасан гэхдээ добо амин болчихсон гэсэн өөрөөсөө ковер авч чадахгүй байж байгаад унчлаа. Тэнгүүтээ Зискиг унгаж ин 4-4. За ерөнхийдөө голоор нь бол хилээд ороод ирсэн. Бэдэрвэс нэг толгоч нь буцаад 10-аар ротейт хийгээд татаад орж байгаа юм байна. За энэ ч ерөнхийдөө бол лонг талаар нь тойрол, номын сан талаар нь тойрол яваад орлоо доо. Нэвс контактууд үссэн. За Эрка бол сайд тоо нууцсан байгаад байгаа. За энэ ч унсаа Эрка унсаа. За 2-2-1 нэг үлдсэн. Анхд хэд авд битэ. Яа, за Эрка гитсэн байсан болов тэнд. За дахиад зилт бууцсангу. За энэ ч добу хамгаалтан дээр нь байгаад байгаа. Бираш орж иж байгаа. За унгаас зилт хийг унгаас добуг нь унгаас. За сайд дэс зилт унсан та Идэр орцсон. 4-3. За бомбо одоо 50. За энэ нэг хүн шууд смог нь одоо бүрч гарч ирээд унгааж ах юм. Кабал зүрүүлээ трейдинг хийсэн 3-2 бомб тавьсан. За анхэл энэ ч банан дээр нэг тоглогч ирж байгаа. Сая харсангүүтэй тайминг нь таарсангүй. За 13-наасаа барыг буудуулчихад ойрхон байгаад энэ анхэл. За энэ ч флашн дээр гарч ягаад нэв үзгүүцсэн сүүлийн тоглогч Карнейж сайтанд ганцаараа 3-1 үлдсэн. За бомб бол тиксэр 3 киттэй халидийн сайт руугаа орсон. За смоклж байгаад батны юм хийх гэж байгаа юм байна да. Уучлаа нэг дээр. За раундыг авч байгаа юм байна. Раундыг авч байгаа юм байна. За флаш дээр гараад ирсэн. Кабал. Хоёрыг нь унгаагаад. Энэ бол цэвэрлчихлээ. За араас нь добуу тусламжаар орж ирсэн унгаасан. Смокын дунд дахиад хоёр тоглогч үүж байгаа. Флаш дээр гараад ирсэн. Кабигийн квад бол байсангүй анхил зөрүүлээд унгаасан. За энэ талтай хоёрын тоглогчнууд добуу гаргаа. Модин дээрээс өөрө гараад унгаачих юм байлгүй лээ. Тархсан 5 эш битэ. Амжилттай 15 14. За одоо сүүлийн раунд. За анхил зилгийг унгаацсан. За энэ Open Frag-ийг төрүүлээд хийсэн тал нь ерөнхийдөө раундыг аваад байгаа гэж би түрүү яриад байсан. Энэ удаа анхлын AWP зилгийг унгаалаа. Битэлийг нь авсан. Каби смоклингүүдээ шууд одоо баг шорт руугаа хамт туслаа тоглох юм болов яах юм бол. За энэ ч Эркаст, Эркаст, Эркаст. Скопж байгаа чимиг нь болов сонсон байх хэрэгтэй. За Эрко бүр өөрөө бүр төрүүлээ. За Кабид энэ харин шорт осон смокын дундуур буудаж хагаад нёгийг унгасан өөрөө унцлаа. Эрка нёгийг унгасан. Анхил ойрхон байгаад байгаа. Анхлыг унгасан. Quick scope. 3-2. Топо Эрка 2-2-1-1 оо битээ. Эркагийн трипл. За Эрка чи ямар амар импактыг үзүүлж байна та. Тэрнийч нэмэлтээр байгаад байгаа тоглогч шоргийн тоглогчтой харсан мэдээ солилцоод 3-1 үлдсэн 40 секундын хугацаа үлдсэн. Өөрт нь бомб байгаад байгаа. Смок өргөөрөө тагж байгаа тэндээс алдсан. Шоулдер пик хийж байгаа. Нэвс питэнд байгаад байгаа. Сүүлийн мэдээлэлээс 10 секунд. За эндээс одоо бомбыг тавьж байгаад баг буудчих гисэн. Шийдвэр сейф тоглолтыг хийж магадгүй юм. Унгасан, унгасан. Overtime, overtime. Аа яа яа. Ямар янзын тоглолт гарч ирж байна та. Энд одоо бүр. За энд Зилк ганцаараа л байгаад байгаа. Петро унцсан байгаад болчих явж байгаа. Зилкенберг ямар ч байсан призмиг унгаагаад 4-4 болгож чадсан. За энэ чи ханга эйзер 2-1-1 тоглогчийг унгаагаад 4-2 болгосон. Зилкенберг Адри хамгаасаар Зилкенберг хоёр буудлаа. За энэ чи эйзерийг унгаасан 2-3 болгосон байж байгаа. Англи хөт гэх юм бол 1 HP-тэй тоглогч. Ер нь бол нэлээд хэцүү. Америка гэх юм бол цэцгэний баг дараа суулгаа нэг унгаасан 2 унгаасан 3 унгаа. За Элка нэг 2. За энэ чинь одоо иймэрхүү тоглолтыг л хийх юм байлгүй дээ. За цаг явсаар 30 секунд болцсон. Загийн тоглолт орж иж байгаа гэдэг Нэвс мэдээлэлд болов өгч байгаа. За Нэвс бол сууцсан хүлээгээд байгаа. Зилкенберг хамгаалж байгаа. Нэвсийн хедшот амжилттай. Карнеж унгасан. Сүүлийн тоглогч Изер. За Изер энэ чинь Зилкиг одоо гарч ингүүтэй Нэвс унгаж ирсэн чадсангүй ээ. 2-1-ийн илүүтэйгээр Августийн нэг раундын илүүтэй овертайм байрыг сольж байна. За хүлийн ганзынхан 3-0-оор дуусгах хэрэгтэй. Августийнхэн эсвэл 2 раунд авах хэрэгтэй энэ тал та. За Зилкенбергийн дээр AW байлид яг хахуун цогт дэрн барьсан байна. Гэтэ анхил үдээс болоод их зүүн тишээ бол гарахгүй баг. За тэнд чи Нэвс хангаг унгааж ах юм.
Молын дээр. За open гараад ирсэн байсан. Хит 100% хуцсан. Б-ийн хоёр тоглогч нь хоёулаа унтсан. Гэтэ яг одоогийн байдлаар бол August-ийнх B-рүүгээ бол ороагүй байгаад. За одоо орох шийдвэрийг гаргасан. City Construction smoke-нүүд хийсэн. Цэвэрлээд орсон. Бомб бол ардаа үтсэн. Цаг бол хаттай байгаа учраас эндээсээ бол next гэж яарахгүй байгаад байна. За Easer гараад ирсэн байсан. AK зүрүүлээ. За энэ ч бомб сая унж байх юм. За зилк зүрж гарчгаад араас нь ирж исэн карнежиг мөн гасан сүлийн тоглогч анхд нэгэн эсрэг дөрөв үлдсэн AWP буутай. За эндээс авахд бол хэцүү болсон. Ингэснээр тоглолтын тооны яц 18 16 болоод August-ийнхэн ерөнхийдөө баг хожилын match point дээр гараад ирж байгаа юм болоо да. За нөгөө анхлын яг л нөгөө урагшаа пүшлж ордог раунд нь дахиад эхэллээ те. Prism Neus-ийн дор Нейт задлсан 54 HP байгаа. За энэ ч өөрөө дөрөж гарч байгаа дунсан. Neus ямар ч байсан манай 5 эсвэл 4 болгосон. Элка. Англи дээр AWP бас тун гой байрал дээр байгаад байгаа. За гарч ирэнгүүтээ өөрөө шууд түрүүлж пиклээд унгаачиж байна. Ситигийн бэрүү татаж орж ичин. Зил техникийн хүнийг нэгэн шар дээр унгаасан. Призм унгаасан 9 секунд 8 секунд. За цаг ихэд бол хизүү болсон. Изрэс зилкэн бэрэг дээр хутга орж ич байх юм аа. Англи одоо эндээс нь шууд Яй за энэ анхли энэ AWP болоод нэрэст янз юм байна. 39 фрагтай болсон байна анхил. Аяяя. Гэл доор нь байгаад байгаа да. Болоор хүмүүс өөрөө бол ороод ирсэн. За тийч Питер өсрөөд орцсон. Каба дайлит өсөж оронгуута. Карнижиг унгааж байна. Каби смок ярих юм бол Изрийг хавтаад байгаа. Смок ярьсан Изрийг унгаасан. За Кабач энэ чич харин бүхлийн цэгийг тавих гэдэг нь яах гэдэг юм. 4-3 30 секунд хугацаа үлдсэн. А сайт руу ерөнхийдөө бол орцсон байгаа. Би За. Хангай унссан. Шортер хүн байх гэдэг мэдээлэл авсан. Шортийн хүнтэй буудалцаад байдаг. За энэ ч 4-9-2 болсон байгаа даа. Анхид нэгийг унгасан. Анхид зөрөө дөрөө унсах бид байгаа даа. За энэ ч капад унгасан. ЭК унгасан. За сүүлийн тоглогч. Призм раунд алдчихж байгаа юм байна. 19-17. Ирэх мөндөд үзэжтэй. Яа, ихтэй сте. Ямар амар ойрхон тоглолт боллоо. За, одоо тэгэлгүй яг анхил. Одоо өчнөө хийлийг хийсэн. Inferno гэдэг юм аа. Бараг л одоо өөрийнх нь юу болох алдсан да. За, анхил одоо мэдээж үнхээр сэтгэл ундуур байгаа нь бол харагдж байгаа бах. За, раунд лайв болсон. Хүлийн ганзынхаа сэтгэл талаас хамгаалж тоглох бол August-ийнхэн terror талаас тоглох юм байна. За энэ дээр хэрэв August-ийнхэн ялтыг авах юм бол 2-0 болоод финал руу шалгарч гарч ирээд DR-гоо тоглоно. Хэрэв хуулийн ганзынхан очих юм бол бид 3 дахь map-ыг харна. За энд маш түргэн тоглолтыг хийгээд ороод ирсэн. За энд бомбо бид очоод тавих бах. Neus 2 kill-ийг хийгээд 4-9-3 болгосон. За Элка за смок нүнд бол баг буудуулчих уу да гэж харах. За oil дээр гарсан байсан. Carnage харсан байсан байна. Бомб тавьсан байгаад байгаа учраас эндээс бас нилээл өндөр дамежууд орж ирээд байлдаад байдаг. Капа тинчээ Easer-ийг унгасан. 3-9-2. Бомбны цаг явсаар за хангай Neus-ийг унгасан. 2-9-2 болсон. За араас нуугаад зилхи энэ ч унгаж байгаа харагдчих. За энэ цаг яваад байгаа хэцүү болсон. Ямар зөвхөн тоглолт хийгээд. За. Тэр чигээрээ гүүгээл ороод ирлээ зүгээр. Зоригтой. Элка ямар ч ус хоёрыг унгасан. За бомб сайтн дээр нэг толс байна гэдэг мэдээллийг бол энэ өгсөн баг. Добуулын модын дундуур гарч ирээд нэг толгчийг унгаж. За добу яаж унгаач ба сая одоо би бол ойлгосонгүй. За Neus энэ удаа харин холоо шиг пүшлээд ороод ирсэн. За энэ ерөөсө 5-6-гийн завсрууд дээр ерөнхийдөө смок задлчаал. Орж энтри фраг хийгээд байна. Дөрөв эсрэг дөрөв. За бид гараад хэвэл байгаа гэсэн. Араар нь дөрөв гараад гэсэн. Кайби харагшаа хардггүй ээ. Тэр чигээр урагшаа орох юм болов. За зөрөөд орсон. Ямар ч юм нэгийг унгасан. 3-2. Зилх гэж нэгийг унгаа 2-2 болгосон. За тийч зилхгээ дахиад нэг WP-ийн бодолд орж ирсэн. Анхил сүүлийн доош ганцаар үлдсэн байсан. За энэ ч no scope pick гэж үтсэн тоболтон дэр нь байсангүй. Тоглолт нь kit бол байхгүй. За Easer optтай тийч. Хуучин бомб сайтаас төхөөд ороод ирэн. DK-г үтгэх юм бол connector руу орсон. За энэ добугийн мэдээлэл бол байхгүй байгаа юм болоо. За, ЭК-ийн мэдээлэл байхгүй байсан юм байна.
нэг тоглогч бол гол руу орсон гэдгийг бол Карнеж хараад тэндээ бариад исэн. За явж исэн байсангүй. Дараа. Ой, чи смокний наацанаас буутсан Зилкенберг тэнд голоор нэг тоглогч унгаж яхаа сүүлийн тоглогч хангай гэдэг юм бол сая араас нь тойроод орж иж байгаа тоглогч. За хүүлийн янзынхаа ерөнхийдөө доогуур 5 гэдэг тактикаар орж ирсэн. Кабал дээр контакт үүсгэж орж ирсэн. Карнеж ихний фраги хийж байна. За энэ чи молын уу зогсож байгаа унгаасан Кабалын 2 дахь байсан амжилттай. Нэвзи 1 кил сүүлийнх нь хангай юм байна. Бомб тавь бол тавьсан байгаа даа. За эрк ат смок явсан шүү дээ. За контактууд үсээд байдаг эрк зүгээр гүцэлж байгаа юм байна. 575 байсан тоглогч 116 тоглолтын тооны ярьцаа. Бол онлаа онлаа эрк. Уран тоглогчийн байгаа байршилруулал нэгэн зөрөхтэй ороод гараад ирлээ дээ. За дахиад орох юм бол мэдээж хуршил байхгүй гэсэн юм уу ээ. За эрк ч бүр хоёрыг унгаагаад негийг нь улайлгаад зил караас нь нөхөж орж ирсэн. Бомбын унгаацсан. 4-2. За бомба аваад призм. За эрк унсан. Кэби хуу за кэби юу за энэ капатын яг үнцгэс нарсан бол ямар амир фраг хийчвэ. 3 хүнийг зүгээр дунд нь трансфер хийгээл буутчлаа. За өөрөө тэгээ би нарагдсан. Яа, за саяста Кабалын буудалд бол янз юм байсан баха. Янзтай янзтай. Би одоо Кабалыг баг унчлаа л гэж бодож ирсэн. Тулста я харамгүй. Хайлайт байсан баха. За энд ерөнхийдөө бол нэлээд хэцүү болоод ирж байгаа юм байна да. Зилк призмиг унгасан. За зөрүүлээд бас болоогүй. Анхил ямар ч хэсэн хүний тоог тэнцвэл 4-с үтгэр болгосон. Изер нэлээд за унж байгаа юм байна. Элкад унсан 4-с 3. За хэвэн дээрсэн тоглогч нэгийг унгаагаад зөрөөд унсан. 3-2 бомб тавьж байгаа тоглогчдын дор моли задарсан. Карнеж унсан. Сүүлийн тоглогч хангай үлдсэн. За эрк унгаасан 2-1 үлдсэн байгаа. Саун. Занкснер. Эрх мөндөд үзэгчтэй. WSG 2019-2020 оны аврагын төлөө тоглохоор August баг D13 багийн эсрэг тоглох нь бол ойлгомжтой боллоо. Эй юу тийч. За, хуулийн ганц багийг хожлоо 2-0 харьцаатай. Зилкенбергийн гахамшигтай тоглолтын үрдөнд. За, одоо D13 багтай. За, жоо ярилтай. За, одоо D13 багтай аврагын төлөө үзэгчээ. Тэ. Үлдснээрээ тоглоно даа бид. Топон жоохон муу тоглосон байгаас өмнө тоглосон гэхдээ зүгээрээ D13-тай сайн тоглохыг батна. За тэгээд энэ дээр гоё өмнөх тоглолтынхаа бичлэг мэсгийн нэг нь Миса Project дээр хийсэн шиг сайхан янзлаад хийнэ гэж би бодож байгаа. За тэгээд үзэж байгаа баярлалаа гэв. Дараа дараач их блогоос айгүй гоё доторх багийн явуур амьсгал энэ дээрээ гараасаа бичлэг хийх болно. Тэгээд энэ дээрээ нэг жоон бэлтгэлгүй хийчлээ. Тэгээд айлын үстэй гэж хэлээ. Тэнийг имерхүүл энэ. Одоо 8 цаг 30 минут болж энэ 9 цагаас тоглолт эхлэх болно. Энэ жоо халаалтаа хийж байгаа нэг альтаа тоглоод авраг авчи да. За. Пис. Джон тарын нэг хөтэй зүгэл дээ. За баги тарын хийсэн бай. За. Зилкин нөгөө гадаа байлдаад байсан дүгэл шууд үлдсэн. За, Эрка маш түрүүл
тоглолтыг хийхэд ямар ч үсэн цонхтой өрөөгөө ороод вентер бууж байгаа хүмүүсийг эндээсээ томын хаалган дээр бариад оччихлоо. Йоо, Зистенберг ямар амжилт. За, Нэвс бас имхэн гадуур тайраад ороод ирсэн Жерейт харж болохоор л байна да. За, энэ харсан. Ямар ч үсэн опенинг лагийг амжилттай хийгээд авсан. Энэ зүгээр нэрка. Эрка энэ майнд руу юм хэдэг бол тоглолтын дандаа хийгээд байгаа. Хастекийг хоёр туутайгаа майнд дээр унгаагаад. За, яг л нэг өмнөх раунд дээр хийсэн үйлдэлээ дахиад хийлээ те. Скинэ. Скинэ баруун талд нь. За, харсан шууд унгаасан. Ака. Хедшот хийж ий. Зилтенберг. За, скорын дунсан. За, энэ Эркагийн орилж байгаа нь бас та бүхэн сонсож байгаа л яаж байгаа. Эрка бол нилээ эмоцтой. Байжи хөөе гээл. Орилол буудаад байна. Шүгэн вентер бас орох юм болов. За, смок нь орж ирээд томи үдийг хасан. Ся, капа смок нь донд орцол байгаа гэдэг. За, энэ зэрэг гараад ирсэн. Ямар ч өснийг толч чи хараа. За, энэ хевнес дахиад нэг толч орж иж байгаа. 25 секундын хугацаа үлдсэн байна. Зилх тэ чи 2 кил хийгээд авч байна. За, зүрхэд унсан. За, скинэ байсан байна. Араас нь орж ирсэн тоглогч. Сая лобби тоглогч бодлыг эзэмээс нээв зургаас нь сүүлийн тоглогч Рейт. За. За, Август багийн клин ажилтдаг болвол D13-ын коучор нь B-strong гэж. Скор унгаас замод идсэн бид бүгөө солиод. За, ямар ч ус нэх дамеж болвол авсангүй. Буцаад орсон. Бон үчээ. Аа, тэр тавигдчих байгаа. Кабал бол рейтинг гарч ирэхийг мэдсэн байсан байгаа тийм. Скор. Нэг зүгээр байшул. Яа, скор ямар гоё ван тап бэ. Кабал дэр хэвчэ. Янзын ван тап хийлээ дээ сая. За, фейклэл. За, завсраар нь хаарцсан. Nice try скор. Вайн. Бичсэн тоглолт явж байна аа. Августас. Юусе азарын үүдээ задлаад шууд ороод ирсэн. За, тэр хэвний үн дээр нь модыг шийдч чадсан болоо яасан бол. За, араас нь нөхөөч хийцээ. Тамририта харин хоми үдэр смок нуудур гарч иж байгаа. Зилкиг унгаагаад өөрөө трейдэнд орчлоо. За, араас нь гэх юм бол скинэ энэ ч орж иж байгаа. За, ара хараад үлдсэн тоглогч нь яг одоо камерт харагдаж байна. Хэвний тоглогч нар нейдэнд дамеж аваад байна. За, энд Эркас харсан болоо. За, харсан юм байна. Зөрүүлээд унгаасан. Тоглолт доо ярьсан 8-5. Эхлээд хэдүүлээ сонирхцгаая да. За, тийм ч радио өрөөнд дөр хоёр тоглогч ерөнхийдөө бол тулцсан байгаа юм байна. Зилкенберг дээр л контактууд орж ирэх гээд байгаа юм болоо да. Лобби тийм ч 3 тоглогч гадаа 2 яваад байна. Минут 15 секунд. За, гарбун дээрээ бас нэг өөрсдөнтэй гэсэн бэлдсэн тоглолт бол байгаа нь ойлгомжтой байх. D13-аас. За, смок үдээгээд, флаш үдээгээд ямар ч үсэн өөрсдөө барьцсан байсан нөхцөлтэй тэрнүүдээ эндээс зарцуулсан. Хастек апи 200-тай авсан байгаа юм байна. Яа, за, нэг саваа. Нэвс дээр шууд контакт орчихсон. За, зөрүүлээд харин хүний тоглолтын цүлээ 4-4 болгож чадсан. 45 секундын хугацаа үлдсэн байгаа даа. Гадуур ерөнхийдөө бол тоглолт орж ирээд энэ. За, энэ ч бас зулгаагаад байна да. Зэрэг буутцаагаад байгаа учраас хөдлөж чадахгүй байгаа гэсэн сая. Тамбарита. Унсан. 4-2. Скинэ. Ерөнхийдөө бол доош орсон. За, энд ойрхон нэг тоглолт сонсоод мэдээлэл нь аваад байгаа энэ Зилкенберг юм байна. Доош ороод ирэх юм бол бас энэ чинь бил. За, энэ жижиг хаалгаан голгосон сая. Бомбтой толч буцаад 10-аа тийшээ гараад ирж байгаа юм байна. Аагийн тоглолт хийсэн. 8 секунд дутуу хахад ямар ч үсэн бомба амжаа тавьсан. За, энэ дэс тэгэл ковер аваад хамгаална гэж үзэн дээр 13-ынхаа. Вентний толч Зилтенберг тийч хөлин чимээ гаргалт болоод байгаа. За, добуугаас нэг флаш орж ирсэн. За, унсаа. Скинегийн байшл бол тодорхой. За, тэгээ 4-1 гэдэг бол тэгээд хэцүүтэй. Хаалгын өөдөөс нь хааж агаад бомбын салгаас суцсан нэг тоглогч. Шар дээр нэг тоглогч Нэвс байсан байна. Ийм дөрөв.
За энэ чинь майндар орж ирэх нэг кабал дээр ерөнхийдөө бол шалгалт орж ирэх гэдэг. Майндийн хамгаалалт хэр байгаа юм бэ гэдгийг л одоо үзэх юм даа. За хий контактууд үүссэн. За нёгийг л унгаж чадсан. Рейт зөрүүлээ тэр дор нь шууд трейдинг нь хийсэн. Смок нь завсартай смок задрах юм аа энэ чи. За гэхдээ яг аюултай бол байсан бол. За энэ чи допу. Шил харах чимээр зөрөөд гарыг гэж бодож исэн боловч өөрөө зөрөөд уучлаа. За нэвс ямар хурдан араас нь ороод ирвдээ. Нэг хүнийг зулгаасаар байгаа дунгасан. 3-3. Бомб тавьсан. За сая хөлийг харсан одоо харсан. Шууд өөдөөс нь унгаж байгаа юм байна. Скинэ, скор 2 хамгаалах хэрэгтэй. 2-3. За энд бүр анхаарлын тушаал үүдэг чи хандуулж байгаа. За скор энэ чи 1-2 үлдсэн. Бомб тавьсан. Яваад байдаг. За бомбон дээр нэг хүн сууж явах зуур. ЭК зөрүүлээд раундыг нь аваад. Толтын тооны ярьц. 11. За энд нэг юм шидээд гарах юм болов. За тийм байна. За түрүүлээд ямар ч юм молигоо заталчаад буцаад ухарсан. Өөдөөс нь 5 тоглолчил зэрэг байгаад байгаа да. За Зилтенберг нэгтгэн байсан. За араас дахиад 4 тоглолч орж иж байгаа. D13-ын гэдэг одоо Зилтенбергийн байшлыг нь мэдсэн байгаад байгаа учраас тэр нь бол AW-ийн эсрэг тоглолт хийх нь ойлгомжтой гэсэн. Дахиад унгасан Зилтенбергийн трипл кил. За энэ чинь Зилк ямар янзын тоглолтыг хийж ин да. За ЭК 28 фрагтай, Зилк 24 фрагтай. За D13-аас гэх юм бол Скинэ, Грейтсэйж 16 фрагтай, Брейт 12 фрагтай. Тус тус багуудаа тэргүүлээд явж байна. Дабл оо. За өөртөө фиксэн байхын дээр бид раундыг авах гэж байна. За тий. Астек за шараа шууд дайрыг гэдэг кол орж ирсэн байна. Нэв самгаасан. За скор. Тамрарита 2 ямар ч ус 2 тоглолч юм гаргаад бомб тавих сонхыг бол бий болгосон. Зайч модын дээр зүрж гараад орж ирж байгаа ЭК. Скор ганцаараа үлдсэн. За ургаччихж байгаа мэнэ. 16-7-ийн харьцаатайгаар ямар ч үсэн эхний мап болох Ньюкиг Огуст багийнхан буулгаж авлаа. За энэ ч маш хурдтай тоглолт Ситигэр нь тойроод ороод ирсэн. А сайтын хүн байдгүй ээ. А сайтын хүн шорт руугаа дайраад орсон байж байгаа. Нэвс нэвс хоёр тун байсангүй рейк зүрүүлээд унгасан. За энэ зур харин добу. Исэмжтэй орж ирэл унгаж байгаа юм байна. За кабалыг зилт нэгийг араас нь дөрөөд ороод ирсэн. За гэхдээ энэ раунд дээр бол бомбо тавиад амжилтсан гэдэг нь бол нэг криктэй. За кабал бананагаар бүр пүүшлээ. За энэ Августийнхэн бүр нилээ л зөрөгтэй шийдэмгийн тоглолтыг л хийв. За энэ ч кэби кэби кэби. За салт нэг тоглож байгаа гэдэг нэмзүүд гэх юм бол хоёр талаас нь ерөнхийдөө бол баригдсан байсан. Унсан 2-2 бомб тавьж байгаа мэдээлэл авсан кабал багс байх хэрэгтэй. За шууд сайт нэгд олж байгаа кабал юу гэх бол сайт нэг тоглогчийн унаас за нэг эсрэг нэг аль аль нь биевнийхээ байршлыг бол мэдж байгаа. За энэ чи кэби раундыг авч байгаа юм байна. Улам гоё чанартай болгоно. За Нэвс ихний фрагийг хийсэн. Дараагийнх нь харсан. За шууд хэлж болох юм унгаж байгаа юм. За Нэвс дэр энэ тусламжаар нь орж ирэх тоологч бол А-гийн сайтынх нь кабал. За хоёр хүний алдчингууд бол буцаал явлаа да. За буцаал явхад нь харин эндээс нь Зилтенберг бол нэлээд сайн байрцсан байгаа те. Эрка смок нон доо. Зэрэгэн тоглолтыг хийх гэж үзсэн зөрүүлээд байруулсан. 3-3. За Нэвс ямар ч байсан 2 тоглолчийг унгаасан гэж байна. Дахиад энэ чинээс байх хэрэгтэй байх уу? За, тэгэхээр орж ирсэн тоглолчийг унгаасан трипл кил, Нэвсийн трипл кил байсан. За, 2-1 үлдсэн, добуу ганцаараа үлдсэн байгаа. Бай, нэг тоглолчийн мэдээлэлийг нь харсан. Бууга солиод Райфт тоглож хийж байгаа юм. За чадсангүй. За гиснэр D13 e-sport-ийн ямар ч үйсэн нэлээд удаан авч чадахгүй байсан раунд аваад тоглолтын тооны ярьцсаг 7-1 болгож ирсэн. За эндээсээ
Прошли 10 секунд үлдсэн. За 10 гоож ихэж чим топ топ үлдсэн. Бомб техник тоглогч дээр л саад болчиход баг болчих. За добо тэрийг мэдээ. Яа, добо ямар амир. Бүгдээ. Ой. За. Добо ганцаараа 3 эсрэг 1 А сайтн дээр бат зогс чадлаа. За тэр голоор ерөнхийдөө бол дайнууд өрнөд хэлсэн. За эхка. Дахиад нөгөө бүүсэн дээрэл гарсан зогсож юм да. Зилкен бэр гэсэмжтэй орж ирээд раундыг гүйцээсэн. 15. За байраа солилсон. Хоёр баг ямарч байсан. За смок үүтэй хийгээд баран дээр байгаад байдаг. Агийн тоглогч нар ерөнхийдөө бол хөдөлдөг бай. Ситигийн смок үтсэн. За тэнд чи скинэ. Оо, за скинэ! Смокын дундор гурван тоглогчийг ун гацлаа. Vacation. За капа зурж ороод ун гасан. Добу ганцаараа үлдсэн. 1-3. Хастакиг гэх юм бол улаан байна. За нэг л оногдох юм бол унах тоглолт. За модид гаргаж ирж байгаа хөөгд гараад ирсэн. Скор он гасан. Яа засы. Great Sage-ийн тоглолт. Ямар гоё скинийн тоглолт. Ямар гоё яваа. Эндээс. За хэстэк ч бүгдээр гараад ирсэн. За моди өөдөөс гараад ирсэн. Энд ч хэстэк рүү шууд гараад ороод ирсэн. Добу. Entry frag 2-ыг хийгээд орж ирээ бомбо тавьсан. За нээв үзэж смокын дунд шүршиж байгаа нэг тоглолт чиг унгаачлаа та. За үлцэн хоёр толч шивд гэдэг юм бол рейт болон скор 2 зүйлийг хийх юм бол мэдээж раунд хасчихсан. Тун гой зүйл болж байгаа. За яг хилсний дагуу 3 толччийг нь унгаагаад авлаа. Добу зөрөөд байгаа. За ерөөсө 4 толч 4 л 5 л унсан. Огустаас. За энэ бол одоо яа харахгүй тэгээд хэцүү байдалд орулж байгаа. За кабал 3750. Эрк Монгол багуудын шансаа ерөнхийдөө бол сайжирсан байх гэдэг та бүхэн хараад байна. Огст үед гэдэг юм бол хятад улсад бэлтгэл хийдэг, хятад улсад байршдаг ийм баг байгаа. D13 үед гэх юм бол Монгол улс. За энэ ч дабл пик хийгээд ороод ирсэн байсан. Скор болон Тамирарита хоёрын тун гол. За энд гэхдээ өөрө ганцаараа зүрөөд орсон байсан уучлаа да. Кабар. За энэ кабар хэрэг жоохон түгэн тоглолтыг хийх гэдэг нь яг л энэ. За эрк энэ зур харин ороод унгасан. Кабал өөрөө цайстан байсан. Хастек унгасан. 3-3. За фитнес доторны толч байгаад байдаг. Зих тийж хастекийг унгаж яхах юм. За контактууд минь фитнес л юм гэдэг. Нийлээ дамеж удаарж ирж ирсэн. Рейт 1-2 ганцаар үлдсэн. За рейт. Хитэн ч раунд дарааллаад тун гой гой импакт киллүүдийг хийсэн тоглогч мэн. За энд фитлэж шууд үшээ байж хаад гарч иж унгаж яхаа. За сүүлийн тоглолт гэх юм бол улаан байгаад байгаа. 1-1 нэг үлдсэн. Зилк. Фистенберг бомб хийсэн. Зайн контакт үз Зилк гэдэг юм бол 4 HP-тэй ганц оногдох юм бол унах тоглолч шүү дээ. За тойроод гүгээд байгаа. Зилкмэр хөлийн чимээг сонссон. За. Юртөө ганцхан сүмэл хэрэгтэй байгаад байгаа. Рейтэд. Рейт. Зилкенберг. Рейт. Зилкенберг. За ингэснээр бомбо нэг гараараа салгаж байгаа. Баруун гараараа багийнхантайгаа хай файв хийгээл раунд авсан. 16-12 гэсэн тооны харьцаатайгаар цуврал тэнцэж байна. Best of 3 цуврал 1-1 харьцаатай тэнцэж байна. Алдсан. За скор ямар гой буутчва. Унгасан. За нэвс бол бүр юу тэр чигээрээ гүгэд фрагуд хийх шийдсэн. За нэвс 2-ыг унгасан. За тийм ч Зилкенбергийн модын дээр нэг тоглогч унчиж байгаа юм байна. Тамирарита 2-1 нэг үлдсэн. 15 HP-тэй Тамирарита гээд өгөх юм бол Файсер. За nice try. Огустийнхан 2-0. Зайл фашн дээр гараад ирсэн. Өөрөө молын дотор зогсож байсан хүмүүстээ болно. Нэв добу байсан байна сая. Чи сая 2-ыг унгасан. За ERK энэ дижиталар нь орж ирээд унгасан. Зөрүүлээд трейдинг хастакаа хийсэн. Байшл бол их гоё юусан. 3-2 болсон байж байгаа. За тэнд нэг тоглогч 8 номерын тоглогч ардаас нь орсон яваад байдаг. За
Нэвс юм байна. Ямар амир буудаад байгаа юм бэ нэвс. Гад ирсэн. Рейт болон скор хоёроос. За ч топу. За энэ зур чинь юу вэ? Каби чинь бүр. Кабалыг түрүүн сошин Б-ийн тоглолтыг бол ганцаар эгэдсэн. За Элка тийч рейтиг унгасан AWP, IV-ийн буюу Ялагийн AWP байсан. Хастек нэгийг унгасан. Араас дахиад юм болгоо гаж. За энэ зур харин допу голоор нь бол E-box унгасан. Хастек буудлаа алсан. За энэ дээр нь бол мэдээж шийтгэлгүй яах вэ? Шийтгэлгүй яах вэ? Бол харья. За эргэх боломж бий юу байхгүй юу? Эсвэл August-ийн энэ хүрээд ерөнхийдөө өндөрлүүлэх юм уу гэдгийг л одоо харна да. За энэ бол сүүлийн map, best of 3 цуурлын хамгийн сүүлийн map. Grand Final. За гарпууны раунд гэсэн ару тоглож ирсэн. Эскэг гэдэг юм бол сайтанд орсон. За тийч добу зилк нар өгдөө нилээ одоо хэлэхгүй. За нөгөө сайтны дундаа за Эскэгийн яг энэ суудаг байр нь бол бүр байнга нэг яг энэ завсраас ерөнхийдөө байлдаад байдаг. Хуучин грэй хаамд байхдаа ч гэсэн ерөнхийдөө эндээс байлддаг. Хоёрын сэрэг рейт бомбо тавьсан. За рейт нэг сайхан T13-ийн тоглолтыг хүлээж, хүсэн хүлээж байгаа хүмүүстэй зориулаад нэг сайхан клаш тоглолтыг л хийчмээр байна да. За, тун sneaky тоглолтыг хийсэн. За, break унгасан. За, bomb тавьж байгаа хүн харин smoke ч гэдэг нь болоо цаашаа хараад явцсан ба. За, raid чи бүр утга бариад гүйцэн. За, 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 за. Neus-ийн сая яг үндэ бол ухаалаг тоглолт байла. Шийдлээд ороод ирсэн. Sneaky-ийн унгасан. Хоёр дахь дээр нь бол байж чадсангүй зүрхэд маш хурдтай гараад ирсэн. За тийч дижиталын дээр байсан тоологч Тамрарита Нэвс гараад ирэнгүүт зүрүүлээ чууд унгасан. 3 эсрэг 4. За өөр аасайт бол түрүүлээ чууд яваад орсон. За тэнд добугийн вандыг олж ичих юм. За нөгөө гарпуутай залуучууд чинь үчээ килүүдийг хийгээд ирж байгаа юм уу да. Скор 41 HP-тэй болсон байна. За яа, допугийн ямар аа. Яа, за допугийн ямар амир. Клач тоглолт ороод ирвэ. Гэтэ бүр чиж буудахтай хастикийг онжоох юм. За энэ допуу л харин жоохон юу тоглолтыг хийчихвэл хийчихгээ багш байна да. Унгасан. Бомб тавьж байгаа тоглолтыг бол мэдж байгаа улаан байгаа. За смокын дунд нэг шүшээд өөрөө бол сейв тоглолтыг хий гэж хийцсэн. Тамрарита за унгасан. 2-2. Нэвс болон Скаст 2-ийн хувьд гэх юм бол амин улаан байгаад байгаа. За сүүлийн тоглолч Скаст 2 эсрэг нэг үлдсэн. За Эрка гэдгийг бол өөрт нь китэн байгаад байгаа. Тэгэхээр 2 флаштай. За тэнд голд нэг тоглогч байгааг нь бол мэдсэн. Гэхдээ 2 дахь тоглогч нь хаана байгааг нь бол мэдэхгүй байгаа. Цаг яваад байдаг. Гарч ингүүд нь өөр дөр нунгасан шууд даарсан. Даарсан. Йой! За ингэж дуусах гэж ээ. Эрка бомбон дээр бүр битүү суужгаад тоглолтоо дуусгачлаа. Яа, за сая одоо ямар янзын раунд гаргаад ирв дээ. Ямар янзын раунд гаргаад ирв. За одоо ингэж л дуусах байсан байлгүй дээ. Тун сонирхолтой. За ингэсээр ирэх юмдад үзэгчтэй ямар ч үйлсэн WESG 2019-2020 оны тэмцээн мэнь. Аврагаа тодрууллаа. За ингээд авраг болсон. Август багийнханда мэдээж баяр хүргэе. 2019-2020 оны Alibaba-гийн WSG-ийн тэмцээний авраг багаар август баг маань тодорлоо. За август багтаа хэлүүлээ нэг сайхан алдагдчихад баяр хүргэе та. За юу манайхаа хоцсон. Уу бистаар тававаны тэр YouTube пекэд нэвэрлэлд бариуч хоц. За маа нэнт ажил хийсэн. Хоцгцсан ба тэгээд тийц. Ямар ч урт мэйхтэй арай их чажлаа 13 хоёрсон бол яаж н комбек хийгээд манайх дуусч чадсан гоо. Тэгээ эцээ эц. Шалар чадлаа. За Зилкенбергийн сүлч үг. Логин яа. Таа тэгж байна. Магу сайжсан байна. За дэмжиж байгаа хүмүүстээ үйлчлэнэ. Peace гэж хэлнэ. За тэгээ дэмжиж байгаа бүх хүмүүстээ баярлалаа. Аа хүмүүс баг байлаа. Тэгээ хөөх монтаж сонсооч хийгээд энийг янзлчих баха. Тэгэхээр зөв их кастас ганц ярь авчихгүй. Тэгээд энэ ер нь Монголын багууд амар сайжирсан байна. Хахад ер нь бол баяртай байна. Яг өрсөлдөгч нар ч гэсэн. Ахаа. Тэгээд дуусаа тэгээд залуучууд улам сайжирд яг бол манай
Монголын e-sport өнөөдөр эмлээ. 2020 онд үнэхээр гой болох юм шиг харагдаж байна. Ядаж контри хуваа штэ. Dota World гэсэн Major Center ихний тоглогч орсон байгаа. Тэгээд энэ дараа жил юм ер нь эннээс илүү үзсгэлцэх юм. Бид нар ч гэсэн бас нэлээд сайжрахгүй бол болох юм байна. За, дэмжиж байгаа хүмүүстээ сүүлийн хөг. Бүгдэнд нь баярлалаа. Шинэ оны 2020 оны танд Монголын Major гарах болтой. Стикер гарах болтой. Peace. За тэгээд энийг шинэ оны өмнө ямар ч атлаа хийх болно. Тэгээд бүгдэнд нь шинэ оны мэнд түргээд аугуустгаа дэмжиж байгаа та бүхэнд маш их баярлалаа гүшүү гэж хэлье. За тэгээд нэг сард WL Japan Cup-аар дэмжиж байгаа бүх хүмүүстээ баярлалаа. Хайртай шүү.